Хэнтий аймгийн баг тамирчид. Тоглолтын нэгдүгээр шүүгчээр Монголын улсын холбооны улсын шүүгч Сумъягийн Мөнхдэлгэр. Тоглолтын хоёрдугаар шүүгчээр Монголын улсын холбооны улсын шүүгч Эрдэнэчимэгийн Төрболд. Stand up, stand up. Now everybody clap your hands. Monster block, monster block, monster, monster, monster block, monster block, monster block, monster. Monster block, monster block, monster, monster, monster block, monster block, monster block, monster, monster, monster block. Here comes up. Here comes up. Here comes up. Here comes up. За, онооны харьцаа 2-3. Ариунцараг байсан дээгүүрлэгчлээ, хойшилогчлоо. Онооны харьцаа 3-3 болоод тэнцлээ. За, Дархан Глобал эцэстийн Дархан Монгол улсыг 2-1 хожсон байгаа нэг холтой. Хэнтий ихэнх тоглолтоо Баянгол өргөтэй гээд хожигдлээ. Ариун багийн хоёр дахь тоглолт. За, баг олморч Алтангэрэл давалтыг гүйцэтгсэн нэлээ урагшаа пас байна. За, ганцрын холбоотой татаж холбоотой явуулсан. За, учрал шилжсэн пасан дээр тунгай довтлууллаа. 4-3 болоод өрчлөлөө. Жахвагийн давалт. За, Дархан хожсон тохиолдолд хоёр ажилтай болчихно. Хагас ширээ ойртоод ирнэ. Баталгаажчихнэ бараг. За, сайн зэрэг. Тэрэн сул өгөөд хаалтан дээр анхаарах боломжийн шот цохилоо. Тоглоом амжилттай болсноор 5-3 боллоо. 2 онооны тэргүүллийг Хэнтий авсан. Хэнтий бол алдаагүй тоглоход бас нэлээн боломж гарч ирнэ дээ энэ тоглолтод. Зайшгүй хожиж энэ зооны сүүлийн тоглолтыг хийнэ. Дахин Мөнгөсөө сүүлийн тоглолт хийнэ шүү дээ. Хэнтий. Энэ тоглолтын дараагаар Баянгол өргөө Дахин Мөнгөс хоёр. Тоглох баяртай байна. Дөрвөн тоглоо Баатар өргөдөр явсан тоглоо хамгаалалт орсон. 6 3 3 Хэнтий. Гурваар явлаа. Яа бас чадсан гэж болохоор. За. За Дархан Глобал хаяцны ер нь эхний үеийг жоохон алдаатай эхлүүлээд байгаа юм аа. Давлалтан дээр, довтолгоон дээр жоохон сул эхлүүлээд байгаа юм аа. За өнөөдөр бас хоёр дахь зооны эхний тоглолтон дээр Дархан Могостой тоглох тоглолт бас эхний үе тоглолтгүй байсан. Дараа нь хоёр ээлжийн тоглолт аваад эхний ажлаа авсан байгаа. Шугаман дагуулсан тоглолтон дээр хоёр хэсэг давуулалтаар онооны цаг 8-3 болгож өөрчилсөн. Хэнтий 5 онооны тэргүүлэл үүсгэж авлаа. За Дархан Глобал хаяцлын багийн дасгалжуулагч олон улсын жирийн мастер Мянгамарын Алтангэрэл тоглолтын эхний тасрал гарсан. За хоёрын тоглолтын өмнө X-ийн бас сонирхолтой тоглолт явагдлаа. Өмнөговь Арслан North Star бөгөөд 3 ээлжийн тоглолтоор тоглолтоо шийдэж North Star хожил авч байна. За Сэлэнгэ нэг хожигдсон байгаа. North Star эхний хожлоо авсан. Өмнөговь Арслан нэг хожигдсон байгаа. Гурван баг 1-1 хожилтой бас зооны сүүлийн тоглолтуудаас их юм хамаарахаар л бол одоо нөгөө хэсгийн тоглолтууд. Жахвагийн давалт. Гой пас. Я хоёр дээрээс Нямбасрын наман тоглоом хийсэн. Хэтэрхий эргүүл цохилоо. Бөмбөгний хойш доор ороод байна. Сул оноо өгөөд байна да. 9-3 болгож өөрчиллөө. За хоёр багшийн 2024 оны өсвөрийн хүрэлтээ тоглож ирсэн баг байгаа байх шүү. Хэнтий Дархан хоёр. Дархан хожиж хүрэлэн медалийн болон биелж ирсэн харагдаж байна. Хэнтийгийн хувьд ер нь хариу нэхэх тоглолт байхыг үгүйсгэхгүй. Өсвөртөө медалийн төлөө хоорондоо тоглож ирсэн баг гэж санаж байна шүү. Буруу санаагүй бол. Хуураа цөрөглөх ариун санааг нь болсон оноо Я дараас оноо Дархан оноо хөдөлгөж тоглолт гэдэг. Жоохон алдаагаа багасгаад нэг доктортой ойртуулаад холбож хэрэгтэй л байна. За голд төгөлдрийг аваад лосод дэржийг оруулж ирж байгаа манай Дархан. Эхний солилцоо. За энэ дээр солихгүй бол дараагийн бөмбөгдөр бас холбогчоо солихыг үгүйсгэхгүй. Холбогчоо сольж магадгүй. Хэдэн гамштай ирсэн ойд үүсэн нохоо. Анандын нохоо хаалтныгаар байсангүй. Уг нь бол дээгүүр зохиохоор довтлогчдын нэг ам шүү дээ. Хэтэрхий эргүүлж зөхиод байна. Хойш зөхиод байна. Толгой оноцгоо болсон. 8 онооны зөрүү. А Дархан эхний зоонд хожигдолгүйгээр 3 хожилтойгоор зоогоо тэргүүлэн дараагийн шат руу орж ирж байгаа баг. Ганц ч хожигдолгүй яваа дөрөв хожичоод байгаа баг шүү дээ. Энэ зоор орж ирээд нэг хожсон. Ас явлаа Эрхмээ хуураад унагсан онооны харьцааг 12-3 болгож өөрчиллөө. Я дараагийн дээр оноогоо хөдөлгөөд Дархан. Оноо 12 4 12. За, дээрээс үлгээд авдаг. Хоёр дээр гард ирсэн амжсангүй. Тосол дэржин давуу авлаа. За, доороос холбоо хагас боллоо. Учир нь эрхэм байсанхаа ойлголцлоо. Доороос холбоо довтолгоо гаргаад ирлээ шүү сая. Хагас довтолгоо гаргаад ирлээ. За, Батөргийн давалт орсон, дөрөв дамжуулах оновчтой хоёр дээрээс довтолгоо явсан. Амдын довтолгоо. Нэг оноо өдчих ингээд явчихж байгаа юм да, давалт руу орчихж байгаа юм да довтолгоо. За, хэсэг дээр энэ хагас тоглолтын дүн таамаг дэвшүүлэхээр арай эрт байна. Багууд ер нь 2-2 тоглосны дараагаар нэлээд учиртай болно да. За, атас гаргасан Жавхлан. За, нэг эргээ тойрчихтол ингээд оноо хөдөлчихөж байгаа юм да дархан. 6 онооны тэргүүлэл бас баттай тэргүүлэл биш хинти. За, 3-3 дээрээс дараалсан хотод сайхан явлаа. За, дараагийн тоглолт орсонгүй. 14-8. Хойд пас. Хагас явлаа. За, энд ойлголцсонгүй дөрөв дээр хамгаалсан бүг ороод ирсэн. Хаалт нэг гараад довтоллоо. Артаа наава. Хаалт нэг шилжиж ирсэн болсонгүй тар үсэ Жавхлан. Хорны алгарын бүгээр оруулсан. За, дараагийн солилцоо гараанд олон урагш Алтангэрэл сууж Эрхэм сайхныг оруулж ирлээ. Холбогчоос солисон. Дархан. Хоёр дахь солилцоо. Ариун санаагийн давлалт. Шүгэл дуурсангүй давж хэрэгтэй. 8-15. Сайн жаргалын давлалт гарсан. Далтай ихтэй тоглолт байна шүү. Хэнтий эсрэгээр байна. Ягтай байна. Амрагтаа алдаа харагдахгүй. За, багийн гурван агч Эрхмээгийн давлалт. За, холболт Жавхлан довтолгоо Батөргийн хамгаалах оновчтой болсон. Сэрэг довтолгоонд хууралт явлаа. Амралтын уралт байна. Гурвын араас Амдын довтолгоо. 18-8 болж байгаа юм байна шүү. За, онооны зүрх 2 оронтой тоор ороод авлаа. За, тоглолтын хоёр дахь завсарлагыг авлаа да. Дархан Глобал эцэдлийн. За, энэ хэсгийн хоёр баг Дархан Мангус Баянгол Өргөө энэ тоглолтын дараагаар тоглолтоо хийнэ. За, И хэсэг бол бас сонирхолтой болчлоо. Өмнө говь эхний тоглолтонд хожигдоод сая North Start контроор хожигдлээсэн. Сэлэнгэ Уухач нэг хожигдсан байгаа. Хоёр ижилтэй яваад байгаа. Өмнө говьтойгоо сүүлийн тоглолтыг хийнэ. За, Эрхмийг нь авлалт. За, дөрвийг холболт өгөөд хоёр алдар асуудал олруулсан Батөргийн хамгаалалт зураг дээр сайхан байна. Тавын булан руу хууралт явууллаа Жавхаа. Дахиад Жавхлан болохоо, Жавхлан болохоор Жавхаагийн алд арын хамгаалсан хуурлаа зөрүүлээд дуурсан Өн болдын хамгаалалт. За, дүрслэн мөн дээр толгойгоор суухан явсан Дархны багийн хоёрын алд торон ирж байгаа юм байна да. За, алдаагаа багасгахгүй болж тоглохооргүй шүү.. За, эхний хэвээр энэ оноо гадагш чухал да, 11 онооны зэрэг шүү дээ энэ тий. Жавхлан довтолгоо. Хаалтны уртаа юм байна. Анх хоёрын даралт байна. Метр явцаа, арда явцаа, амар утыг гаргаад ирлээ. Аа яа яа. За, энэ чинь тоглох гэж гарч ирж штэ. Өмнөх Баянгол өргөтэй хоёр нь тэд нь бас тоглолт хараагүй штэ. Энэ зааны эхний тоглолтон дээр. За, Амарнот довтолгооны хэмжилт гүйцэтгээд арын байр дээр очсон. Оноо 19 9 юм биш үү? 19 9. Гаднаа 20 19 боллоо. За, Соёл Эрдэнэ Амарнот хоёр дахь давалт. 3 явна. Анд болохоо Нямсрын Ананд гундраа гарч ирлээ. 1-1-1. За, 12 онооны тэргүүлэл. Оноогоо дээр гаргачлаа Хэнтий. Яг тал илэрхлээ. Хаалт утга нь бол солиороо сайхан явж байна. Эдгээр бүх оновчтой ирсэн хоёрын хаалт голцолд ирсэн ганцын хаалтаа явдаа. Ананд арга барих хоёрын хаалт блок үлдлээ голд. 11-22. Гоё пас. Жахаг нь болохоо. Хэнтий тоглох гэж гарч иржээ. Ариун санаагийн тоглохонууд төдийлөн бас сайхан оновчтой болох харагдах байгаад байсан. А голын ачаан байр дээр Эрхэмбэг тоглохоо болоод байсан. Жахагийн тоглохоо нэг дутуу яваад байсан. Энэ тоглолт бол тэгэхээр гоё юм, Жахагийн давуулалт довтолгоо хаалтан дээр. Эхний бөмбөг оновчтой өгсөн хагас явлаа. Бат Оргилын тоглохоо хаалтны гартаа ард онсон. Бат Оргил эхний чинь тоглолт ажлын дан дээр багаа өргөж байна. Бат Оргил. Stand up. Now everybody clap your hands. За, хаалтны гарт эргүүлсэн. Торны алдаа. За, хаалтнаас ойлголоо. За, хойш ирсэн бөмбөгөн дээр тоглогч амжсангүй. За, хагасын довтолгооныг өргөж болохгүй. Эрхмээ дээр довтолгоо явдаг шүү. Нам нэмж тэрхэл юм бол. За. Бат-Оргилыг гардаа гаргаад ирлээ. Бат-Оргил дэлхийд 25-13-аар Хэнтий тоглолтын нэгдүгээр үеэр хожлыг авлаа. Довтолгоо олонтой тун нямбай тоглолт байлаа эхний үе. За энэ тийм баг энэ тоглолтод одоо хожиж ээж бас хагас тоглолт руу цаашаа тэмцээний үргэлжлэх үе гэдэг боломж хадгалж үлдэнэ. Хоёр хожигдчих юм бол боломжгүй болчихно. За Дархан Глобал эцэстлийн хоёр хожвол хагас ширээ орох баталгаажина. Гэхдээ сүүлийн тоглолт Баянгол өргөтөө тоглох тоглолт бол энэ зоонд үлдэж байна. Яг 24 оны өсвөрт хүрэлэнтэй тоглож байсан хоёр баг шүү дээ энэ бүрэлдэхүүн. Дархан хожиж хүрэлэн медаль зүүж байсан. За энэ бол нэг үе орон завсарласангүй шууд гарцсан байна. Ер нь тоглолтын хэмнэлээ хадгалаа шууд хурдан эхлэхийг бодож байгаа болов уу даа. За хоёр дахь тоглолтоос ямар тоглолт гарах нь харцгаая. Дархан эхний үе бол нэлээн сул оноо гэсэн толгой тоглолтон дээр алдаатай тоглолт явсан шүү. Хөөгөл хөөгөл гүйцэх хэрэггүй тооны зэрэг явчлаа. За хоёр дахь тоглолтод Хэнтийгээс мөнгө тоглолтод орно. Амар хот тоглолтыг эхлүүлнэ. За энэ тоглолтын дараагаар Баянгол өргөө Дархан улсын тоглолт та бүхнийг хүлээж байна. Баянгол өргөө Дархан улсын зон тоглолт хийж байгаа. Нөгөө зоонд Сэлэнгэ Өмнөговь Арслан North Star FM Уухачаа 21 гэсэн одоо баг тоглолт хийж байна. За амдын довтолгоо сайхан довтолгоо за. Эхний үеийг алдсан ч гэсэн дараалан хоёр ээлжийн тоглолт авах бүрэн бун одоо боломжтой багийн тоглолттой баг нэг Дархан за дөрөвдөөс Хэнтийгээс довтолгоо орсонгүй тор зогсон. Алтан гэрлийн давлалт. Хагас явлаа. Хаасан алтан хамгаалалт хоцорсон. Хаагаад 3 тэг болголоо. За 3 тэгээ сайхан эхлүүллээ Дархан. За багийн алт гарч ижил 3 алт оновчтой болсон. Орон юм байна. Торны алдаа мөнгөөр олгосон Хэнтий бөмбөг шидсэн онооны харьцаа 1-3. Багийн холбогдогч энх хоёрын учрал давалт гүйцэтгэнэ. Онооны харьцаа 4-1. Ий эхний бөмбөгийн хасанд даруухан хүлээж авлаа. Амар хотын пас хойш явжлаа. Босод дэржийн давалт оноо авч байна. 5-1-ээр тоглолт эхлүүллээ. За дараагийн бөмбөгөөс салахгүй бол эхний сард гарч ирэх болов уу даа.. Лоцод ирж хоёр дахь давалт. За Алтанцог өгөөд гоё үлээж авсан. Хугацааны болон өглөө гоё пас өглөө. Бат өргөлөөр явж байгаа болцоо. Харьцааг 2-5 болгон ойртуулсан. За шигшээ 8-нд орон нутгийн дөрвөн баг, нийслэлийн дөрвөн баг шалгаран гарч ирсэн байна. 204 200 дагалдаад ирж байна. Ямсрын Ананд болохоо ялсан. Онооны харьцааг 6-2-оор холдлоо Ананд. За нийслэлээс Дархан Монголс, North Star, Уурхач 21 Баянгол эргээ баг тоглолт хийж байна. За аймагудаас Хэнтий, Өмнө Говь Арслан, Сэлэнгэ таван хан ноён. Тэгээд Дархан Глобал эцэслэн гэсэн дөрвөн баг тоглож байна да. Зүүн аймагаас мөн Төвийн бүсээс 3 баг юм шүү орон талаас. За Баба 2-оос 5 онон 0-оос холдуулж байна да. 5 онон 0 дээр Хэнтий аймагаас багийн нас спортын мастер Инкубаторын дорж гэдэг. Хоёр дахь чинь тоглолтын эхний завсарлагыг авлаа. За өргөн дасгалжуулагчид ер нь олон жил хүүхдүүдтэй ажиллаж байгаа, дараа үеийн үеэлчтэй ажиллаж байгаа энэ дасгалжуулагчид. Дархан Глобал эцсийн дасгалжуулагч олон улсын жирийн мастер Алтангэрэл өөрөө тоглогчийн өрөөд бас уурхай чимкүүд тоглож явсан мастеруудын нэг байгаа. Сэлэнгэ аймгийн мандал сонсхон боологдсон 22 оны заалны U14 анх удаа аварга болсон бүрэлдэхүүн шүү дээ. Бас түүхэнд яригдахад амжилттай. За тэгээд 24 оны өсвөрт завхныг түрүүлэх гэж хүрэл авсан хүрэлтээ тоглож байсан хоёр баг талаа тоглож байна. Хас явлаа. Хамгаалтын байхгүй дотоод багад орон харьцаа 8-2 болгож ирчэлдээ. Эрхмэгийн тоглоогоор харьцаа. За хоёр дахь хэсэг тоглолт нягтраад эхэллээ дээ. Хэнтийгээс орон сулаан очоод байна. Андын давлалт сайн авсан гоё шүлээж явлаа. Хоёр дээр тогтоогоо авсан. Яа, Бат-Өргөлийн тоглоомд явсангүй. Яа. Аюултай алт байлаа. Жавхлангийн алт. Аюултай эхлэл юм. Аа. Тун гоё юм авч байна Андын давтад. За ингээд хаалтаар давалтаа дараалсан оноогоо авснаар Дархан Глобал эцэстлийн 8 онооны зөрүүг үүсгэж байна. Үе хоорон завсарлаад эхний үеэс шал өөр тоглолтоо гараад ирлээ дээ. Ёстой үндсэн тоглолтоо гаргаж байна да. Дахиад Андын давлалт. За дараагийн тоглож байгаа доош нь дараад давалцлаа. Давалт хэмжүүлэх болсноор 3 10 болж ойртож байгаа. За 25 24 оны өсвөрөөс хойш бас хүүхдийн наадам энэ тэр зөндөө таарсан байгааг үгүйсгэхгүй. Нэрийн тэмцээнүүдээр зөндөө таарсан байхаа хоёр баг. Хасууцаа. Бас дэрж болохгүй юу? Анх хоёрын тоглоом байна. За од хүрмийн төгөлдөр давалт гүйцэтгэнэ. За Хэнтий нам пас хэрэгтэй байна. Ахаад явуулах хэрэгтэй Эрхмэг. Хагасаа явуулсан Эрхмэг нутгаа пас ингэдэ өгөөд. 4-11. Гоё пас. Хоёр хар явлаа. Төгөлдрийн харын тасгалаа гаднаас. За, Ариунсанаа. Даваалтаа гүйцэтгсэн орсонгүй байгаа. Хоёр замстай довтолж мэдэрээс гараа ирсэн. Хаалтад аятайхан байна. 13-5 болгож өрсөлдлөө. За, алтны гар харж дутаж гарын шуун энтертэй бас нэлээд тоглож байгаа яа шүү хинти. Ах хоёрын давалт энэ удаа дутлаа. 6-13. За, эхний зоноос Сэлэнгэ Хэнтий гэсэн хоёр баг 1-2 гарч ирсэн байгаа. Ноён Jump клубүүдийг гарч ирсэн. За, 8 руу орж ирээд Дархан Монгол Дархан Глобал Ацгийн Баянголын гэсэн багуудтай тоглолт харж байна да. За, Сэротын жавхлан давалтаа гүйцэтгэнэ. Дутуудсан. За, сүүлийн мөнгөнд жоохон алдаа харагдаад байна шүү. Дархан. Амралтын давалт. Хоёр явлаа. Хоёр араас төгөлдөр явсан, нэлээ хойш холбогд өгсөн, аргалаад оруулсан, талбай хүлээж авсан, оруулсан, ороод ирсэн мөнгөнд хоёр дээр дуурайд явуулсан Аманд. Хэнтий маш хариуцлагатай хүлээж авлаа. Асуудал болор оруулсан бөмбөгөн дээр нэлээ урагшаа хүлээгээд авах юм да. Тэгэхээр цэрэг багтаа дарах боломж өгчлээ сая. Алтан гэрэл давлаа. За, Ариунсанаа пас аваад өгсөн. Нэгэн бол руу нэг хуураад холбогч хамгаалсан цэрэг дотгоо амдын дотгоо. За, албан гар болж юм да. 15-7 боллоо. За, энэ дээр бол төвгүүхэн ээлж ясаа тэнцвэхээр дарагдаж байна. За, намд явах гээд амжилтгүй болсон. Талбай бөмбөг нуснаар 16 боллоо. За, нэг тасралтаа авахад удаа 10 онооны зэрэг цолдож байгаа юм байна шээ. 17-7 юм байна. Хэнтийгийн хоёр дахь завсарлага. За, хоёр дахь ээлжийн тоглолтод хөөхөд хэцүү тоглолцсон. 10 онооны тэргүүлэл болгож шалдвалаа. Дархан Алтан гэрлийн давалт. За, тарнаас холбогд өгсөн Сансар Баатараар цуцхан тоглохоо. Ганцын алтай хамгаалсан ард Жавхлангийн хамгаалалт хагас явлаа. За, энэ энэ бол хамгаалалтнаас гараа явж байна да. Жавхаг нь болох гарч. Онооны харьцаа 8-17 болж өөрчлөгдлөө. За, багууд шигшин 8 руу ирээд хоёр дахь тоглолтуудаа хийж байна. Энэ тоглолтын дараагаар Дархан Мугус Баянгол эргээ хоёр тоглоод ирэхэд багууд 2-2 тоглож байгаа юм байна. Хагасаар яваад хоёр тоглосон Лосол Дэржийн уралт амжилттай боллоо.. Яа, нам галзуудын тулаан болж байна. За, Жавха хуралтай оноо олгож авснаар 9-18 болсон. За, шигшээ 8 орж ирээд энэ тоглолтууд амар дуусахгүй юм байна. Энэ тоглолтын өмнө North Star өмнө Гарстай хоёроос 3 ээлжийн тоглолтоор тоглож шийдсэн. 7 дахь тоглолтын 3-4 тоглолт нэр нь 3 ээлжийн тоглолтоор шийдэгджээ. Өглөөнөөс хойш. За, энэ давалт яаж давах вэ? Яаж хүлээж авах вэ энэ давалтыг? Бай судаа нэг дөрмөг суд орсон. Гурван араас өөрөө явлаа. Хамгаалт гоё. Учирлын хамгаалалт таталтаар ирэх юм байна. Яа, хэсэг давалт гүйцэтгээд өөрөө гурван араас хамгаалж ирж байна Ямас манай. За, дараагийн давалтыг хойш нь явуулчлаа. 10 20. Дагалаа. Гоё мэдээ төсөрсөн Эрхэмээгийн хаалт. Сайн уншлаа штэ. Хагас явууллаа. Зөрөөд хаасан төгөлрийн хаалт. Довтолгоон дараагийн хамгаалаа дараагийн довтолгоо Амралтын довтолгоо. Энэ бол хамгаалал хүчтэй болсон. За, хоёр дээрээс анх хоёр нарийн санаагаар хурал гарсан. Анх хоёрын хуралд харийн алт нарыг хамгааллаа. Сөрөг довтолгоо гурван араас Амралтын довтолгоо. Сансар Баатарын довтолгоо нарын довтолгоо. За, энэ торны ирмэгтэй сандарч байсан. Арга болцоо хойшоо татчихсан галтны хамгаалал. Сөрөг хоёр алын явж байна хоёр багийн хооронд. 21 10. За, энэ 8 баганд нэр нь багаасаа гоё гар нэлээд тоглосон бүрэлдэхүүн болно. Давуу талаа авсан. Андын давуултын араагаар яг энэ төгөлдрийн давуу тал орж ирд юм аа. Аль алийнх нь давуу тун чанартай давуу тал гараас гарлаа да. 22 10. За, 12 онооны тэргүүрэл гурван ээлжийн тоглолт гаргахад ойрхон байна. Дараагийн давалт орсонгүй. 11 22 боллоо. Ариун санаагийн давалт гарцаа. Хоёр араа. Талбайд хамгаалсангүй, хамгаалаас ороод ирэнгүүт нь жавхлан гэрэлтэй байсан. Тар өчжээ энэ тийгээс. За, ингээд 13 онооны зэрэглэлтэй хоёр дахь ээлжийн тоглолтын ажлын тоон дээр ирж байна. Дархан гор хацтлын анх хоёрын давалт. Гурван араас судгаа явсан 19 довтолгоо амжилттай Сансар Баатарын довтолгоо амжилттай болсноор 25-11-ээр Дархан гол хацтлын хоёр дахь ээлжийн тоглолтод ажлаа авч байна. Ээлжийн харьцааг 1-1 болгон тэнцвүүллээ. За, Хэнтий хожигдох юм бол хагашаа хол болчихноо. Хоёр хожигдолтой болчихно. Зайшгүй хожих шаардлагатай. Хожиж сүүлийн тоглолтыг Дарханмагустай хийнэ. Хожиж боломж хадгалж байна. За, Дархан Глобал ICT-ийн хувьд эхний тоглолтоо 2-1-ээр Дархан Магусыг хожигдсан байгаа. Нэг хожилтой. Гэтэл одоо үлдсэн хоёр тоглолтон дээрээс зайшгүй хожих шаардлага бий. Тоглолч 3 ээлжийн тоглолтоор шийдэж байгаа тоглолт байна. За, энэ тоглолтын дараагаар энэ зооны хоёр баг тоглолтын энд Баянгол Өргөө Дархан Мугус залгуулan тоглолтоо энэ. Я гурав дахь тоглолт нь Хэнтийгээс мөг тоглолтод орлоо. Тэд оноочтой шахах өгсөн нам явлаа. Нам нохоор. За, 15 оноо дунд аль нягт очсон нь тэгээд боломж хадгалж үлдэх удаа энэ дүрсэн тоглохоо ариун санаагаар ирсэн бөмбөгөн дээр галзуу алгасан. Од бүрийн дэгэлдэр хоёрын тоглохооны гаргасан 2-1 болгоод авлаа. За, 2-3 дахь хийсэн тоглолт бас нэлээд хаалтны оноотой тоглолт байх нь Дархан. Тэр нь гараа бол жигд шүү дээ бас. Нэлээд өндөрлөлтөө баг биш шүү Дархан. Батөргөлөр ирсэн болохоор Батөргөлөр давтан талаас тар заачжээ. Торны алдаагаар мөнгө алгаж байгаа юм байна. Батөргөл. За, Хэнтийгээс холбогчоо солиллоо. Нандин дэвшгийг оруулж ирж байна. Асуусан орж ирэнгүүт дагасан толгой явуулжлаа. Нандин шиг жавхаа хоёр. Пас ирлээ. Орж ирэнгүүт тагсан толгой гаргаж ирж байна. Жавхаагийн давлалт. За, одоо төгөлдөр хариу толгой явах гэж эзэндээ энд дутуу өгсөн. Хоёр дээрээс андын толгой, хоёр алтраа сулраад Батөргөлийн толгой нэлээн урдуур хамгаалчлаа жавхан. Толгой оруулсан за. Хэнтий оноогоо тэнцвэж авлаа. Батөргөлийн толгой оноог өөрчиллөө. Хагас явлаа. Хаалтар сулраад Амралтын хамгаалалт оновчтой болсон сэрэг толгой Батөргөлийн толгой хаалтнаас гаргаж байна Батөргөл. 4-3 болгоод онооны тэргүүллийг Хэнтий авсан. За, За, энэ удаагийн B cup тэмцээнд өрсөлдөж байгаа 16 мөр нь улсын аварга бас нэлээн өнгөлөх нь тодорхой. Сонгомод 16 баг байгаа. Байрлалын алдаагаа чиглүүлсэн байна. Арын 3 тоглогч байр дээр алдчихж байгаа юм байна. Дархан волейбол эцэтийн байрлал дээр оноо алдсан онооны харьцаа 5-3. Тэгэхээр хоёр зооны тоглогч ирнэ бас сааварлахад хэцүү байх шүү. Ямар ч тач одоогоор хоёр эжсэн баг сэлэнг байгаад байна. Нөгөө зоонд. За, энэ хэсгийн тоглолтуудаас харин Дархан хоёр дахь эзлээ авах уу гэдэг тоглолт энэ тоглолтоос хамаарах нэ. Манай 4-5 юм биш үү? 4-5. Андын давалт. Гардгаа. Асга. 6-4. Хэнтийгээс Батөргөл. Дарханаас Жавхлан. Тоглоомч Жавхлан жоохон тоглолтоо оруулах хэрэгтэй байна. 7-4 боллоо. Яг 3 онооны дээр завсарлагыг захиаллаа. Дархан волейбол эцлийн. За, Дархан Мангустай тоглолтон дээр оноо хуваацсан учраас бас өөрсдөө хүндхэн байдалд байгаа Дархан волейбол эцлийн. Зайлшгүй хожиж ийж бас сүүлийн тоглолт Баянгол өргөт хийх чухал тоглолт байна да. Ер нь тоглолтууд бүгд нэг нэгнээс хамааралтай байгаа. Энэ зоонд бол яг хоёр ижил баг байхгүй. Одоо л багууд хоёр дахь тоглолтоо хийж эхэлж байна шүү дээ. Батөргөл давалт гүйцэтгэв. За, Жавхлан салгахгүй бол нам ахсаа нэг явуулсан пас өгч төгөлдрийг нэг явуулах. Хоёр дээр төгөлдөр дээр холболт гаргаад ирсэн. Яа, төгөлдөр оноо өдөрлөө. За, давалтын нарын. Андын давалт, төгөлдрийн давалтууд бол бас нэг гоё бидний гартаа оруулчихвал бас дараалал олон аятайхан давчдаг давалтууд нэг. За, сая сул орж ирсэн энэ дээр талбай дээлж яваад хоёрын араас тоглохоо сонгосон тоглоход орноос гарсангүй. Хэнтий 3 онооны тэргээлттэй Хэнтийгийн 3 онооны дүү 8-5-аар талбайгаас холилоо. За, сэний байрлалаар шууд тоглолт үргэлжлэх болно. Хэнтий хожвол эхний хожил, Дархан хожвол хоёр дахь хожил байх болно. Анийн санаа давалтан дээр байгаа юм байна. Яа, давалт талбай талбай солиод тоглолтын энэ дагавар яаж өөрчлөгдөх нь вэ? Хэнтийгээс давалт гарчлаа. Анх хоёрын давалт. И 1-4 мөнгөгөөд нэлээд дараа хүрээж авсан шүү. Довтолгооны боломж очлоо. Сулан бүг ороод ирсэн. Хоёрын алс сугалаад үлдэж байгаа. Ганцын алдаа явсан бүгд өргөөдийг амгалан гоё суулаа. Тавын бол руу хуралдаар явуулсан учрал. Хоёрын ар явнаа. Хавгаалж байна Бат-Өргөл. Амар хотын хуралд. Жавхлан энэ болохоо Заали гоё юм аа. Алилан сулруулаад хамгаалаад байна. Яа, дөрөв дээр салбараа жоохон татаад хамгаалсан учраас учиртай байхад одоо Эрхмийг л жоохон дутуу болчлоо. Аргагүй байхгүй хоцорч очсон юм да. За чин 3 оноо нийлээ талбайгаас элсэн. Талбайгаас солонготоо 2 оноог Дархан дараалал авсан. Хялбархан ойртож байна. Саний даалын бол алилан сайн хамгаалттай довтолгоонуудаа явуулсан. Урт үргэлжилсэн ралли харагдаж байна эрэгтэй тоглолтон дээр. Амдын хамгаалал хүчтэй хагасаар явлаа. Амжилттай хамгаалаад за зөрөөд хагас довтолгоо хийсэн. Эрхэм баяр. Эрхмийг болохоор. Санаа гарч байгаа юм байна Эрхмээ. За ямар ч салгаал давалтан дээр очлаа да. U14-д хүрлийн төлөө тоглож Багануурт хүрлийн төлөө тоглоод дөрөвдүгээр өндөрлүүлдэг. Дараа нь Өсвөрт хүрлийн төлөө Дархантай хожигддог өрөлдөхөн хүмүүн байхаа энэ хинтээ. Дархантай яг медалийн төлөө тоглож байсан түүх өсвөрт. 8 9. Жалхан давалтаа гүйцэтгэнэ. Пас ирсэн дөрвийн толгой хаалтны эргүүлэн довтолсон Бат-Эргэл. Амар хотын толгой шүү дөрвийн толгой. Амар хот хаалтны гартаа довтолж 18 болгож өөрчиллөө. Яа бас өрсөлдөөнтэй сайхан тоглолт юм аа хоёрын тоглолт. Тоглолт бүр оноо дээр шийдэгдэж гурван ээжийн тоглолт гарсан. Багшийн дөрвөн багийн нэр бол одоо бас таамаг нэлээн хүндрэлтэй байна. За гол Жавхаа сулруулж байгаа талбай хамгаалсан дөрөв дээр обол төглөө Бат-Эргэлийн толгой хаалтгүй байсан. Дөрөв хаалт очиж байгаа юм уу? Дөрөв болж байгаа юм байна. Ардаа холболт өгөхгүйгээр шууд давах гэсэн юм уу? Сая урд. Дөрөв хаалт очтой. Хоёр дөрвөн дээр хоорлаа. Учрал хоорлоо дээ. Хаасан хоёр хаасан оновчтой довтолон аргам дараагийн бөмбөг хаад төгөлдрийн толгой явсан дараагийн бөмбөгөн дээр 10 хангаж болсонгүй 12 9 болсон. Аа яа яа 8 5-аар солиод бариучаад байсан эргээд 3 онооны тэргүүлэл авлаа да энти. За Дархан голбол эцэслийн тусрал гавда. Учралын давлалт. Нэг дөрөв тарах юм аа. За 4-4 өндөрлөд өгсөн анти дундуур ямар та жаргалал оруулсан. Хоёрын араас ариун санааг нөхөө гаргаад ирлээ. Хоёр дээрээс. Аа за солонгос тоглогчийн тоглолт өмнөх хэсгийн тоглолтод нэлээд алдаатай тоглолт харагдаад байсан. Чухал тоглолтод бас л маш хэрэгтэй оноонуудыг явуулж байна шүү ариун санаа. За ингээд 3 дахь хэсгийн тоглолт нь өндөр тоон дээр 4 онооны тэргүүллийг авлаа. Дархны баг Амдыг ард байгаа дээр бас онооны зэрэг явчих юм аа. Хоёр обол өгсөн. Яа, хоёрын долооны зогсоолоо. Амдын долооныг хааж байна. Жавхаа. Жавхааг оноо гаргасан ажлын дан дээр аваад ирлээ Жавхаа. За, асалцаа. Жавхлан сууцсан байсан гэж тэ. Сайн жаргалаа солигдсон байсан маань эргээд орж байгаа юм байна. Одоо дараалан 5 оноо бас хэцүү даваа байж мэднэ. Дархан. Ай ай явгуудыг хамгаалтыг гоё сууж байна. Гаанч татаж авсангүй. Гоё мэдрээ суусан. Талбай дарагдаж болсонгүй дээ. За Дархан оноо авсан. Онооны харьцаа 10 14. Дараас оноодод явах шаардлагатай. Лосол дөржийн давлалт. Нэгдүгээр дэмжил оноочтой ирсэн. Хоёрдугаар толгой. Хоёр алт нийллээ. Ариун санааг толгой. За дөрөв рүүгээ ойртуулна. Амдын толгой. Өгөөдөгийн хамгаалт тэгээ. Аа. Таагаад ууж байна. Нямсрын анан урд байран дээр орж ирэнгүүт онооны харьцааг 11 14 болгож өөрчилсөн. За 3 онооны зэрэг тавьж ирсэн байгаа. Дорж жагдаг тасрал авлаа да.. За, орд хоёрон дээр хоёр өндөр хаалт байгаа. Энэ хоёр хаалтыг л нэлээн задалчих юм бол бас төгсгөл амархан явчихна. За, хоёр хэсгийн тоглолт бол ер нь тааралдахад хүнд юм аа. Нөгөө хэсэгт бол Сэлэнг эхний хоёр тоглолтод ажил авсан байгаа. Энэ хэсэгт багууд бас тойрон яваад байна шүү дээ. Дархан Глобал эцэг эцлийн Дархан Монгол шигоо хожигдсон. Хэнтий Баянгол өргөөд хожигдсон. Баянгол өргөө хожигдсан байгаа. Энэ дээр Хэнтий хожчих юм бол бас л тойрох байдал байна. Тэгээ сүүлийн энэ тоглолтын дараагаар энэ хэсгийн хоёр баг болох Баянгол өргөө Дархан Монгол хоёр одоо хоорондоо тоглолтоо хийнэ дээ. Нэлээд шулуун пас байна. Довтолгоогүй явсан, сул нүгэр авсан. Ийм зан жавхан албагаа мэдэрсэнгүй. Онцаа тэр шулан дээр байгаа тоглогчийн бие хэлийн нүүрний хувьд их юм хэлдэг шүү дээ. Онцсон байж таарнаа тэр. Яа пасгүй болоод аргалаад авсан бөмбөгөн дээр талбайгаа мэдэрсэнгүй яг ордоо оноогчлаа. Арга байхгүй за онцоо. За, 15-11 харьцаатайгаар Хэнтий 8 орж зооны эхний ажлаа авч байгаа энд Дархан нэг хожил нэг хожигдолтой, Хэнтий нэг хожил нэг хожигдолтой, Баянгол өргөө нэг хожилтой явж байна. За, тойроод яваад байна. За, удахгүй Баянгол өргөө Дархан Монгол улсын тоглолт талбайд явагдах болно. За, нөгөө И хэсэгт чинь бас л North Star Өмнөг Гарслан гожсон. Өмнөг Гарслан Урах хожигдсон байгаа. Сэлэнг хоёр хожолтой яваад байгаа. Тэгээ сүүлийн тоглолтууд бас их юм амархан ээ. Сонирхолтой болж байна зооны тоглолтууд. За, 10 дахь дараагийн тоглолтын лайв эхлүүлье.